Арай like, subscribe дарахгүй үзээд байгаа юм шиг тест. Яа. Ажилдаа яваагүй. Шинэдээс хүмүүсийнхээ юмыг авчиад гэр лүүгээ орох гэж явж байна. Эмээсээ орж даралтаа үзүүлчихэд болдог юм уу? Одоо нөгөө төрсөн өдөр болох ч байгаа болохоор надаа ингээд нэг өдрийн ажил ч гэсэн аймар чухал байгаа байхгүй мөнгө нь. Тэнгүүт ингээд өвдөөд чөлөө аваад байхаар бас хэцүү л байна. Өөрсдийнхөө угсарсан ширээг өөрсдөө эвдэлж байна. Манайх нэг байна. Хэрэв та бүхэн сурах сургуулаа хайж байгаа бол энэ бичлэгийг дуустал үзээрэй. За болсон. Болцсон шүү дээ яваа дараа болцоо. Аа гэж бодлоо. Мэдэхгүй хүн бичлэгийг ихээр тэгж дуугараад юм санаасан. Бас манай Дуугарсангүй. Утасны дуу хийх тийм юм. Аа, хунагч ямар гоё харагдаж шүү дээ. Оо, миний цуц гоё харагдаж шүү дээ. Аймар гоё харагдаж. Ямар гоё юм бэ? За энэ мэдэхгүй. Ерөөсөө мав зовход цааш цааштай байнга хэлсэн юм л да. Энэ мав гэж нэг баялаар юм. Авс авс. Авс. Хэдэн бохор шид. Юу тийм шүү дээ чи. Аймар зарлах юм байна. Та бараа болох юм. Тэгээ балиар хямдхан юм байсан нэг ориг юм аваач чи гэ. Чи байхгүй болж байгаа. Би чамд чамаар л Ямар гоё. Манай найз ирэхээр миний ширээг ийм гоё цэвэрлж өгдөг. Энэ би дандаа цэвэрлэв. 27 номер болж байгаа тийм. Хамгийн сүүлд тэр хар өмсөг хийхэд цэвэрлсэн. Тэр чинь 2 7 номер шүү дээ бараг. Тийм. Тэгэхэд л нэг аймар цэвэрлсэн. Тэгэхэд л цэвэрлсэн. Тэгээд тэрнээс хойш. Тэр өнөөдөр чи. Би аймар харагдаж. Би анх нөгөө нэг ажилд орох гээд ирэхдээ машины рекламд орж исэн байхгүй юу. Тэгээ дахиад энэ их машиных биш л дээ. Гэхдээ юм гоё машин суугаад реклам дахиад орох гэж. Энэ их аймар гоё машин байна уу? Энэ юм аа. Гоё юм аа. Энэ цуглаанд нь ордог юм уу? <laughs> Энэ машинтай болчих юм байлаа. Өглөө миний тийм ирсэн. Би энийг ууж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь одоо ийм витамин. Тэгээд магний зүрхний юм нэг харшлын нэрний Тэр цайнд ордог юм байна уу? Бид нар дөрвөн цайнд ороод юм шиг болтой байдаг шүү дээ. Тийм шүү дээ, бид нар чи идэнгээл цайнд орсон шүү дээ. Нэг талаараа юм байна. Нэг талаараа сайхан яриа. Энэ хоёр На хэл амж яриад одоо ажил төлөв Дуугаарэ. Энэ хоёр бүр дандаа хэрэл. Хуучин цайныг төрөө толгой хоёр шиг хэрэгтэй байдаг хоёр. Аа? Аначаа. Энэ ах бас сэнөө. Аюу. Би яг уу энд ингээд хүүш энэ ахыг хараач. Чи намайг өөрийгөө. Энэ миний анх зүүж өгдөг байсан яасан юм бэ? За. Ах нь зүү. Яг вэ? Яг юм бэ? Зүүгээд Яг бэ? Би өөрөө зүүж. Гуйх минь, гуйх чинь зөвхөн үлдсэн хамгийн маргааш болсон чинь. Аа, наач. За ингээд манай ажлынхан бөөндөө зүргэнд явж байна. Энд манай Норой байна. Энд Тулгаа ах байна. Кэй гэрлийн мартаа дэшээ гарлаа. Тэт алтай уусын. Ариун заяа болсон алдаж хийх мараснаа. Гурван үүр мако. Одож үзээгүй миний сэтгэлээ. На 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 нэгэлээрээ. За энийг ав. Яг та. Яа балиар штэ ингэж юм. За сайн уу? Яа. Би доороо нэг ажилтаа авсан байна. Зөөдөг. Зөөдгөө гэх. Юу яриад байгаа юм нараач. Үгүй би яасан? Надад ч юм бол хийн дүр шүү дээ. Тэр дандаа ингэж. За ингээ бид нар ингээ бүгдээрээ явж гинөө. Энэ нэг аашны тулам эмэгтэй гарман ялгарсан. Хүү. За энэ ингээ манай Нараа байна. Эрэгтэй гарман их. За Нараа чи одоо болоо штэ чи. Энэ хоёр дандаа хэрэлдэнэ. Бүр байнга цаг минут. Тэр сууцсан хүмүүсээ чи Өөрөө суух юм. Өөр сууч. Би сууч. Энэ дандаа эмэгтэй хүний урд цолготой. Дандаа. Тийм. За би ингээд урд суусан байна. Одоо энэ пүрүс энэ энэ ингээд Тулгаа байна. За жолооч та бүхний анхааралд одоо болгоомжтой байхгүй бол машина битгий юм машин биш машинцэр болгоод байлаа. Адилхан Улаанбаатарын өнгө үзэмжийг улам дарж байгаа байхгүй зайлаасаа их худлаа. Тулгаахын машинд ийм юмнууд байна. Йоо, ийм юм байна. Ийм юм байна. Йоо, энд ингээд Тулгаа ах байна. Энд ингээ утас нь байна, дуу тавих гэж байна. За, тэгээд энэ Би пап. К Нараа хоёр байна. Манай хэрэлддэг хоёр байна. Тэр чинь хэрэлддэг юм уу? Нэг Ийм л Урд насандаа дайснууд байсан юм уу? Гүүч байна. Нараа дээрс ур буусан. Одоо нэг юм болчих яах гэж ингэж. Манай улсын ок штэ нээрээ. Манай улс чамайг хүлээж авах юм байхгүй штэ. Ямар муухай үг хэлж байна Кэй. Баах би гомддог те. Гомддог те. Хүнд хэлж байгаа гэдгээс. Аймар гомддог штэ. За, өөрсдийгөө миний YouTube хуудаснаас олж аваарай. Өөрсдөө болтлоо гэсэн чинь өөртөө юм аваад тарлсан. Энэ малгай шал нотон. Том маань бас шал нотон. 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 Ээж надаа нэг ийм хөөрхөн дэвтэр цагаан сараар өгч байсан байхгүй юу? Хоёрыг өгч байсан. Тэгээд энэ дэвтэрний ард талд нь ийм хөөрхөн цэцэг байдаг. Дараа нь хэрвээ би хэдэн жилийн дараа эдгэрчээд уншвал надад нээрээ ийм хүнд үеийг даваад гарсан юм биш үү гэж бодох байх. Йоо, манай найз яа. Яагаад өрн дээр хар яар хідэр ядар гээд байгаа. Тэр яндагнаа шааж байгаа даа. Тэр хоёулангийнх нь хөл өвдсөн. Ямар гэсэн. Йоо. Тэр өнөөдрийн хувцас аймар хөөрхөн байж болсон. Юм даа. Буцаа. Энэ дотор аймар их юм багтдیں өө. Миний хамаг амь амьдрал явж ийн энэ түүхэнд маань. Тийм үү. Хараач тий, хөөрхөн л байгаа юм. Ойлгох. Энэ цүнх нь гэсэн. Цүнх штэ, цүнх. Цүнх штэ. Энэ дотор чи миний хамаг амьдрал багтжээ. Цүнх л. Цүнх. Цүнх, цүнх, цүнх. Нараагийн цүнх, цүнхэн харуултаа. Энэ бол Нараагийн богц. Энэ миний богц. Ингээд богц. Ингээд харуул Ер нь бол энэ цүнхийг ийшээ ийгээ. Тэгээ ер нь бол өөр явах гэсэн байхгүй. Яа. Тэгээ энийхээ хүнд хийх тах ичихгүй. Аха, аймар хүнд. Хүнд байна, би даахгүй. Юу? Би даахгүй, би даахгүй, би даахгүй ингээд эрхлээд явж явмаар байна шүү. Ерөөсө хүчтэй эмэгтэй баймаргүй байна би. Тэгээ гэр лүү орж хувцас сольж одоо Нараагийнх руу орох гээд явж байна. Нараагийнх руу орж хумсаа янзлана. Төрсөн өдрийнхөө хумсыг хийнэ. Би нэг аймар хөөрхөн ягаан палаж харсан байгаа байхгүй юу? Тэрэндээ зориулж ягаан хумс хийнэ. Гэхдээ өмнө нь хийж байснасаа нэлээд уртыг хийнэ. Одоо цаг 12 цаг болж байна. Би хумсаа будаад дуусчихлаа. Би Нараагийнхаас гараад гэр лүүгээ явах гээд UBK дүүцэд уул нь ойрхон л доо. Гэхдээ аюулгүй байдлаа бодоод UBK суухаар шийдсэн. Манай Би одоо гэрээсээ гараад ажил руугаа явж байна. Өнөөдөр 3 дахь өдөр. Миний төрсөн өдөр ирэх 7 хоногийн нэг дэх өдөр болно. Ямар ч байсан өчигдөр болвол хумсаа будсан. Эхний ажил болсон. За, дараагийн том ажил маань хувцас. Ер нь бол миний өмнө жилийн хувцасны өнгө, өмнө жилийн миний өнгө чинь улаан байсан байхгүй юу? Red girl байсан. Жилийн миний өнгө болохоор pink girl. Өнөөдөр дөрөвдүгээр өдөр, төрсөн өдөр болоход нийтдээ 3 хоног дутуу байна. 3 4 хоног дутуу байна. Би өчигдөр орой хойно гэртээ ирсэн байхгүй юу? Миний байгаа байдлыг л харж байгаа. Аймар цамцан дээр аймар энийг өвөл өмсчихсэн байхгүй. Өвлийн куртка өмсөө. Тэгээ өмдтэй тэнгүүтлээ доогуур тавчтай. Мэдэхгүй. За, юу channel нэр нь юу юм? Анкис. Анкис. Анкис Ануко очиж Анкис. За, энэ Анкис эгчийн YouTube channel-ыг дагаарай, subscribe хийгээрэй. Like дараарай, comment үлдээе. Like ой, like гэж байгаа юм дээ. Like гэдэг юм шүү. Like чинь үрсэн гэдэг юм байна. Like дараарай манай. Энэ бичлэгийг түмэнд түгээ. За, Тулгаа ах нэг хэлчих. Энэ бичлэгийг та бүхэн subscribe дарж, like дарж түмэнд түгээ. Ингэдэггүй манаш харж байна. Та арай like, subscribe дарахгүй үзээд байгаа юм шиг үстэй. Яа. За, баярлалаа манайхаа.